Засамд сунамахан монохан орой минь like and subscribe. За энэ бичлэгээ ганцаараа эхлүүлж юм. За яа ганцаараа эхлүүлж байна бөмбөлөө тийм ээ. Бамбалаа. Барсанбаатар хүү хайцсан бэ? Нэрээ манай хүнийг Барсбаатар гэж хэлдэг. Барсанбаатар биш байхгүй. Тэгвэл хүн болгон Барсанбаатар гэж яриад л. Уул нь бүтэн нэр нь ихэнх нэр нь Барсбаатар юм байгаа юм шүү. За тэгээд тэр ч яах вэ? За тэгээд өнөөдөр бол надад маш тэггүй санал гарч ирлээ. Ер нь бол та нар мэдж байгаа Солонгост тахад Барса намайг нөгөө пранкт гэж оруулж ирсэн нөгөө юм чимээ юм гараал сүнс мүстэй байгаа юм шиг пранкт гэж байгаа. Одоо энэ дэр би хайл зургийг нь оруулчих заяа. Тэгээ ингэж пранкт гэж байгаа манай хүмүүс маань фейлцэн байгаа. Яагаад фейлцэн гэдгийг бичлэг орж үзээрэй заяа. Айгу хөөрхөн болсон. Одоо бодхож бүр идэ төрөөд байна. За тэгвэл би тэрнийхээ хариуг өгөөд Барсанбаатар хүүг яг манай гэрт ямар нэгэн чимээ оноо гараад байгаа юм шиг те. Нэг юм юу байгаа юм шиг те. Бас те. Тэгэж сайхан пранктж зүрх амыг нь дэлсүүл зүрхийг нь амар гаргацгаая. Жог адреналин ялгаруулж тэгцгээе. За тэгэхээр би одоо яаж яах ёстой вэ гэхээр манай барь чи 2 өрөө байр. Туризм байр маань ямар байгаагаа мэдж байгаа тий. За тэгээд жижиг өрөөндөө би орно. Тэгээ манай хүн бол угаасаа манай хүн одоо яатсан байгаа хгүй нөгөө MacBook, iPad зардаг шээ Солонгосоос оруулж ирж. За тэгээд MacBook хүн төхөр яваад гисэн баггүй. Тэгээд тэр хооронд нь би гэж санжуулах чаа. Тэгээд надад бол ерөөхдөө бэлдээд байх зүйл ер нь бол айгүй цөөхөн байгаа. За бамбалаа орж ирлээ. Том өрөөнд суугаал зурх мөрт үзтээ юм уцаа орлоо суун за наадах чинь. Тэгээ намайг болохоор би сая найзуудтайгаа гарахаар найзуудтайгаа уулзахаар явлаа гэд хэлцсэн байгаа. За тэгээ би одоо гараа явчлаа гэж хэлсэн бохоо намайг гэрт байхгүйгаа гэж бодож байгаа заяа. Тэгээ би жижиг өрөөнд ороод шкафын дотор оронгуудаа чимээ гарган заяа. Нэг юм аль нэг гэдэг чимээдэг да нэг сүнс байгаа юм шиг те. Тэгвэл манай хөө ерөөхдөө нэг айхгүй орж ич харах байх гэж бодож байна. Яахаа мэдэхгүй зэ. Тэгээ ахаад надад спикер байгаа. Спикерд 0 өрөөндөө тавингуудаа ахаад нэг чимээ гаргая. За тэгээд бомболоо орж ирвэл яах нэг танк өөрөнд пранк гэж юу ч бодохгүй явж байгаа. Манайхаа нэг талбайн тэнд 120 их 50-ны гүрэл рүү ингээ ордог хэсэг драмын театрын урд нэг юм хавхар нэг юм том юм байгааг анзаарсан нь ер нь интел гэсэн бичгтэй. Тэрийг битгой харчаад юу юм бол доо гэж бодоод гахаал яваад байсан бохгүй юу? Очсон байгаа. Хамгийн гол нь тэр газар маань 6 сарын 30-нд хаагдах чам маань байхгүй болоо нураагдах чам маань тэрнээс өмнө тийм амар гоё технологийн дэвшил тийм гоё зүйлийг харахгүй бол бид нар бол нэр үнэхээр хэддүгээр зуунд амьдраад байгаа юм монголчуудаа тийм ээ. Тэгээд доторх нь бол үнэхээр бүр төсөөсөөс бүр ингээд амар илүү байсан байхгүй. Тэг анх ингээ хорчоод одоо энэ дээр харах юм бол ингээл аюу хянд гэрэл явуулаад тэгэл бүр тэр нь ингээл алмаараад бүр ингээл 3D 6 9-нд орсон юм шиг амар санагдаад байсан байхгүй юу. Тэгээд тэгжээс надад сүултээ ганцхан одоо юм гэрлэл харлаад байгаа юм бахта гэж бодсон чи юу вэ? Зүгээл тэг трейлер байсан заяа. Үргэлжлээд бүр амар кино Монголын юм түүх үзээд байгаа юм шиг бүр ингээ дээр үеэс ингэдэг байсан тэгдэг байсан гэж юм яваал. Тэг тэр амар гоё яаж яхан дуу оруулалт нөгөө нэг манай нөгөө ялаа гинэ гэдэг нэг химбэлээд жүжигч яах вэ тийм бүдүү олоо те яг тэр ах хоолоо оруулсан чинь тэр бас амар зөв байсан зөө сонсоход тийм амар 3D орчинд тэр ахын хоолоо сонсоод ингээд битүү яг адилхан юм дүрс ингээд яг юм олд дүрс үзэхээрээс аюу сүнэн сүртэй гоё мэдрэмж авд юм байлээ. Яг энэ дээр гарч байгаа Gemilo гэд Gemilo ч юм уу тийм нэрийг хэлээд бид манайхан 50% хөнгөлөөд орох боломжтой байгаа. За тэгээд хүүхэд өнгөө орж байгаа гэд ах шиг байсан. Миний нэрийг хэлээд 50% хөнгөлүүлээд ороорой. За тэгээ удахгүй 2-3 хоногийн дараа энэ газар маань хаагдах юм байна. Тэгээд ийм гоё зүйлийг гаргаж өгсөн нэрэд Intel-ийнхандаа те бас ийм гоё шин мэдрэмжийг бид нар Монголдо Улаанбаатарт мэдэрч чадхаараа болгож өгсөнд одоо маш их баярлалаа гэж хэлээд Intel бол угаасаа айл болгонд байдаг л дугаар те би ч гэсэн одоо баг ухаарсан цагаас авч Intel барьж гин. За тэгээд угаасаа Intel төрүүлж алах нь гэдэг үнэхээр төрүүлж алах жилээ шүү нэрээ. За тэгээд оцондоо үнэхээр хэдэж харамсахгүй очиод үзээрэй за манайхаа үнэхээр гоё. За тэгээ жижиг өрөөний болохоор яг энэ маад бас ганцхан шкаф байгаа. Шкафн дээр орж үзэх гэсэн чи болж ийн энэ өөрхий гайгүй зузаан мод юм байна. Тэгэхээр намайг бол дийлчих юм байна ерөөсөө гайгүй те ингэж ороод тэгээд шууд уснасаа би чимээ тавиад тэгээ уус орж иж харахт чинь би ерөөсөө байхгүй байх гэсэн үг байхгүй. Угаасаа шкаф бол онгоож үзэхгүй байхаа наадах чи. Ингээл орчин. За манайха би шкафанд орчих юм бол бичлэгээ яаж их вүлээ бодчихлоо. Яагаад гэвэл би ч уцаа аваад ороод чимээ гарах гээд байгаа шүү дээ. Тэгээд нөгөөд чи угаасаа баг чеклэхээр орж ирэн заяа. Тэг юу болоод ингэж орж ирэхэд нь би бишээ ихэр бичиж чадахгүй гэдгийг тухаарлаа. Тийм болохоор орны доор орё гэж. Яг л манай энэ туризм байр цаасаа байсан ор байхгүй. Тэг энэ орон доороо юм
Өнөөс юм байна. Ийм зайтахгүй дээ. Энэ доогор бол би орно. Би одоо яг цагаан өмдтэй байна л да. Угаах чаг хэртэй өмдөөмсгөөс. Тэнгүүтээ эндээсээ шууд уцаа ингэж цухуулгаж гараад бичлэг хийх юм байна. Би энэ оронд ороос уцаараа бичингүүтээ 0-ийн өрөөндөө камера тавьчих 2 дахь чимээ гаргаж ирнэ шүү дээ. За тэгээ 2 дахь чимээ гаргахтаа маад нэг ийм спикер байгаа. За энийгээ уцтайгаа эхлээд уцаараа тавьчаад тэгээд энийгээ ягаа салгаад тэгээд дуургачих. Би юуцэн уцаа спикертэйгээ холбочлоо. Тэгээд ямар дуу тавихаа шийдээ заяа хэдүүлээ. За би тэгээд YouTube дээр Scary Sounds гэж хайж байгаа байхгүй юу. Тэгвэл ингээд ийм дууд гарч ирж байна. Ой. Йоо энэ юу хамгийн ихнийх нь юу яагаад байл та. Ёорэ. Би бүрээ наач юу. Ёо. Чинээсээ хаалдагч усаж. За энэ чимээгээ яа. Door knock гэнэ яг хаалт авч байгаа юм шиг тийм ээ. Энийг 0-ийн өрөөндөө тавьчих заяа. За тэгвэл энэ бол айгүй юу гэсэн. Яагаад тэгвэл манай 0-ийн өөр ёо. Яаж яг нэг юм амар балер зурагтай юмуд гарч ирээд байна. Ёо би их тийм жоох аим шиг юм амар дургүй юм бараг юм. Ёо. За чи гараа. За тэнгуүдээ манай 0-ийн өрөөнд жуугаасаа нөгөө үүдтэй ойрхон болохоор хаалт авч байгаа чимээ болыг тохирох юм байна заяа. За одоо энэ өрөөндөө ямар ч юм гарах хаалт заяа. Ёо ямар юу бэ шээ. боломжгүй. Ямар вэ? Боломжгүй манай гэсэд англиар ярьдаг л сүнс ороод ирчих гэж тийм. За би scary laughing sound гэж хайчих заяа. Ачаа. Ямар байлаа юм. Боломжгүй. Hello. Яа ийж шараас хийнэ юу вэ? Бүр 53 секундын бичлэг байна л да. Дэлхийд 7 секунд. Одоо их сонстой манайгаа. Зэн юу вэ? Ийж байгаа чи би гарах чи заяа. За окей. Нөгөө төрөж одоо залгын хаана явж байгаа нь суугаад. За нөгөө төрөж залгаж ийн. Тэнэ. Тэн. Харин нөгөө дээр чи ирчлээ. Чаана. За харин одоо гэж орсон юм. Орсон юм. Тийм. За окей. Харин тийж очно за. За дараа байна. За. За дараа миний хаар. Аюу гач айтах хэлж шээ нөгөөдөг чи. За одоо гэс орж иг чамаа. Гэс камера дээр. За энэ тавьчих за энэ одоо манай хөшиг ороод байгаа хөшиг хаагаад болохоор миний камера харагдахгүй байна за ерөөсөө. За ингэж гэж хаагаад тэр нөгөө чи орж иж байгаа байдаг гэс ичгээр үлээ болоо бай. Окей. Гэжэл томдра. Бай. Мика би яг өөргөө хажууд байлгаж байгаа болохоор ингээд айгүй их миний гаргаж байгаа чимээ сонсдог байгаа шүү. Тэрээс бол барсаад сонсогдохгүй байгаа шүү чимээ. Эмбэ.
одоо энэ спикерээ салгаад утаснасаа чимээ гаргаж байгаа хгүй. Тэгээд яг камерны маань мик яг миний хажууд утасны маань хажууд байгаа болохоор одоо бэлгэн дээр бол миний тавьсан чимээ ийм амар чанга сонсогдоод байгаа. Тэрнээс барсаад бол айгүй зөөлхөн сонсогдож байгаа гэсэн үг. Ерөөсөө ийм болж байгаагаа болохоор манай хүн ерөнхийд нэлээд паникнд ороод бүр гацаад яг дахин гацсан зогсож байгаа шүү гэх юм яад. Ой, нөхөд чи гараа явчлаа. Юу. Яа залгаж. Өдөж. Бэн. Эсэ. Гэрчэн юм дугаад байна. Юу? Тэний саний юм дугаад байна. Юу ээ, тийм үү? Юу дураад аа? Ой, лифтэн суучих шиг боллоо. Тэ таярын тасалтаад. Бэн. Бэн, юу дураад аа? Нэг юм санаа. Юу. Магаас та кандор хот би гараа явчихна. Яжай. Нэг санаа юу чихүттэй. Тийм үү? Чи яа. Хайнаар болоогүй штий. Ордлаа. За чи тэ хайчих чам. Машинд байжээ. За хайрандаа утгаачлаа за. Яа нөгөө тиймээс үсэйцээ байгаа юм дээ. Арай гítэлцэн үү? Гайгүй дээ. Одоо нөгөө чи өөргөө гараа явслаа оруулж иргээс дээ. Залгыг. Бэнэ. Нэр ороод ирээ. Хашаа. Гэрлүүгээ. Яхэ. Харин гэртээ наа. Чамар тагси ба. Чи тасалж. Ата орж ирэх баг. Яа н хаамаг гэрлээ асааж чи. Тоггүлээ. Пэвэр түнтэн дайлгийн мөн. Хөнгө гараа явчихлаа. Эврэс нөө. Хорэ. Ажууси. Болоо ийм юмар тоглол мормоор байна. Амар. Чи намайг өөрөө пранктах гэсэн юм зү. Одоо пранк байлаа. Наач болон айгуу Эйгүү мэдээ. Би өөрөөс ядзах юм амар тэнэг айгуу нэг юм балиар доо одоо юу вэ гэж бодлоо шүү дээ. Тэр хаалт догш могч байгаа юм уу бас.
Тий. Би одоо хүнд огсч байгаа юм тэгээд дараа. Бэтгий гэж нөө. Тэгсэн ахаа гадаад огсчих юм. Бомбур хүүгээрээ сайхан тоглолоо. Тэгээд би өөрөө ийм муухай юм дургу сүнсчтгэр өтөр гэдэг юм айгу дургу байгаа. Тэгээд манай бариул ийж байхгүй. Сайхан бариугаа. За тэгээд энэ дугаараа автаа стоп хүндээ баярлалаа бэлтгэн сонирхолтойсэн гэж дайдаж байна. Мишелийн пранк бол хизээд амжилттай болдог тийм юм хаа. За тэгээд like and subscribe баяртай. Баяртай.